Монголиан Стар Мельхиас vertritt viele bekannte. Манай Монголиан Стар Мельхиас компани нь 12 жилийн өмнө Монголд анх үйл ажиллагаа явуулж эхэлсэн юм аа. Манай компани дэлхийн шилдэг брэндүүдийн албан ёсны дистрибьютороор ажилладаг. Үүний дотроос одоо би та бүхэнд Webasto хөтөлбөрийн халаагуурын тухай товчхон танилцуулж өгье. Webasto нь дэлхийд алдартай. Webasto брэнд нь автомашины хөдөлгүүрээс хамаарч бензин эсвэл дизель төсний тусламжтайгаар ажилладаг юм аа. Webasto хөдөлгүүр халаагуур нь Монголын эрс тэрс уур амьсгалтай хүйтэн сэрүүн нөхцөлд маш тохиромжтой. Уг төхөөрөмж нь таны автомашиныг өглөөд асуудалгүй асаахад туслана. Webasto брэнд нь Монголд олон хүний амийг аварч байсан тохиолдол бий. Жишээ нь гэхдээ хөдөө эвдэрсэн машина жолооч нь машиныхаа эвдэрлийг засаж байхдаа Webasto-гоо асаагаад л машин дотроо дулаахан янзалж байсан. Webasto хөдөлгүүр халаагуур нь олон жил дэлхийн номер 1 хөдөлгүүр халаагчаар шалгарч байсан юм аа. Webasto нь байгаль орчинд эерэг нөлөөтэй. Монголд ихэвчлэн даргын жолоочнор даргаагаа ажлынхаа гадаа машиндаа хүлээгээд машина асаалттай байлгадаг. Webasto нь бензин үнэхээр бага хэрэглэдэг тул жолооч машина унтраагаад Webasto-гоо ажилуулж болно. Манай засварын газар таны Webasto-г найдвартай хурдан шуурхай суйрлуулж өгдөг. Та манахаас үнэхээр шилдэг бүтээгдэхүүн авч байгаа гэдэгтээ итгэлтэй байж болно. Та сонирхож байгаа бол зүгээр л бидэн дээр хүрээд ирээрэй. Танд туслахад хизээл хэлэн байна. Таныг ирэхэд бид баяртай байх болно. Баярлалаа. Ich bedanke mich und freue mich auf Ihren Besuch. Dankeschön. Webasto нь автомашины хөдөлгүүрийн халаагуур болон усад эд анги үйлдвэрлэдэг компани. Webasto компани анх 1901 онд төмөр болон металл бүтээгдэхүүн үйлдвэрлэж үйл ажиллагаагаа эхэлжээ. Webasto нь 1935 оноос автомашины эд анги зохион бүтээж үйлдвэрлэх болсон бөгөөд анх хөдөлгүүрийн халаагуурын системийг зохион бүтээж Mercedes-Benz 300 CE загварт суурилсан байна. Benz, BMW, Ford гэх мэт автомашины үйлдвэрлэгчид нь Webasto-гийн бүтээгдэхүүнүүдийг автомашиндаа тавьдаг юм. Webasto нь одоо дэлхийн хамгийн том 100 автомашины эд анги үйлдвэрлэгч үйлдвэрүүдийн нэг болсон байна. Webasto компани 1973 онд анх Америкт салбар үйлдвэрээ нээснээс хойш одоо хүртэл дэлхийн 43 оронд өөрийн салбар үйлдвэр болон гэрээт борлуулагчдаараа дамжуулан бүтээгдэхүүнүүдэд хүргэж байна. 2004 оноос эхлэн Монгол дахь албан ёсны борлуулагчаар Mongolian Star Measures компани ажиллаж байна. Webasto хөдөлгүүрийн халаагуур. Та олон төрлийн удирдлагаас сонгож Webasto хөдөлгүүрийн халаагуураа асаано. Хөдөлгүүр халаагуур ажиллаж эхлэхэд төхөөрөмжтэйг соруулна. Автомашины шатхууны савнаас шатхууныг хөдөлгүүр халаагуур руу сорж явдаг. Шатхуун, орчин тойрны агаар, асаагуур. Халуун асаагуур нь шатхуун мөн агаарын холимдыг шатаадаг. Төхөөрөмжөөр дамжин урсах хүйтэн тосоол нь халж, автомашины парны радиатороор дамжин салон руу халуун агаар үлээгдэн орно. Халуун тосоол нь мөн моторын блокоор дамжин халаагуур руу эргэлтэнд орж, моторыг халаадаг. Сайн талууд: илүү тавтух, илүү аюулгүй байдал. Моторын илэгдлийг багасгах нь байгальд эерэг нөлөөтэй. Цас мөсийг арилгахгүй. Шатхуун зарцуулалтыг хэмнэн. Та дулаан машиндаа тавтай морил. Thank you.
Эрхэм автомашин хэрэглэгч үзэгч та бүхэндээ зориулж Монголын стаар Мэйлшерс компани маань Webasto брендийг Монголд оруулж ирээд нэлээдгүй хугацааг ардаа өнгөрүүлж байна. Webasto брендийг бол танилцуулахад автомашины хөдөлгүүрийн халаагуур байгаа. Та энийг хэрэглэснээр автомашин дотроо тайван тухтай хайтай нөхцөлд зорчих боломжтой юм а. Одоо энэ дотор Webasto брендийг нэг машин дээр суйрлуулж байгаа. Хэдүүлээ орж үйл явцтай танилцъя. За дэлхийд алдартай Webasto хөдөлгүүр халаагчийг одоо энэ машин дээр суйрлуулж байгаа үйл явц явагдаж байна. За ажиллагаагүй юу? Webasto одоо ямар төрлийн машинууд ер нь суйрлуулдаг юм бэ? Webasto бүх төрлийн автомашин, бензин, дизель хамаарахгүй автомашин, суудлын машин болон хүнд машин мэтнүүд тавьж болно. Энэ Webasto-нууд нэлээд хит хитэн хэсгүүдээс тохирч байгаа. Энэ бол улс чинь гаргахгүй юу яндангийн эсвэл аймаа улсыг Webasto-то гадагш шилбан. Айн бидний шууд автоматар үйлдвэрлэдэг цаг, таймер буюу цаг байна. За энэ бол автомашинаа цээж өгс гэж болно. Байлгааны утсан байна. Энэ бол банкнаас Webasto руу биш юм уу бензин татвар контрол хаалаа. За энэ Webasto машин суудлыг хэрэг болдог суурь юм уу? Энэ бол үндсэн Webasto гээд 3000 хүртэлх багтаамжтай мотор тавьдаг термотопси гээд бензин. Бензин болон дизель хоёр янз байдаг. Ийм бүтээгдэхүүн байна. Мотор болон одоо ер нь хөдөлгүүрийг ер нь хэр хэдийн хугацаанд ер нь халаад байна. Манай энэ бүтээгдэхүүн Webasto бол гадаа орчны температур болон машины автомашины хөдөлгүүрийн багтаамжаас хамаарат 15-аас 30 минутанд хангалттай халаа шатна. Аккумулятортойгоо бас цуг холбогдож байгаа шиг байна тийм ээ. Цуг холбогдно. Үндсэн дижитал аккумулятороос аваад шатхан банкнаас аваад ийм горимтой. За тэгэхээр одоо тэр аккумуляторт одоо тогны тал дээр ч гэдэм юм уу тийм нөлөө энэ төр гарах уу ер нь? Юу нэг автомашины үндсэн цахилгаанд орооцохгүйгээр аккумулятороос нь тустай аваад дундаа гал хамгаалагчтай учраас гал ямар ч ажил байхгүй. Өөрөөр чи сая суйрлуулж байгаа процессыг харлаа л да. Тэгэхээр энэ үйл явц дээр ер нь эн чинь бас аккумулятортай холбогддог юм ба штэ. Тэгэхээр энэ аккумуляторт одоо зарцуулт нь ч гэдэм үү хэр нөлөө үзүүлэх үү? Ер нь бол аккумулятор сайн байх шаардлагатай. Аккумуляторын тог зарцуулт бол бага, маш бага. За бид бүхэн сая гадаад ид анги суйрлуулдаа дуусчлаа. Одоо харин энэ доктор талд удирдлаг болон цагны хэсгийг суйрлуулах гэж байна. Одоо энэ Webasto суйрлуулснаар суйрлуулаагүй машинаас юу ямар ялгаатай байдгийг. Webasto суйрлуулснаар ямар ч гадаа хэдэн гараас ч байсан ямар ч хөдөлгөөнд Webasto ажил өөрөө ажиллаад машиныг асах хэмжээнд хүртэл халаа чадна. А бүр хээрийн нөхцөлд тог шаардлагагүйгээр өөрөө асаан тэгээд машин хөдөлгөөнд асууд билэн болсноо хөдөлгөөртэй илэгдэл хорлоос хамгаална. Мөн машинда орж ирээд суугаад айдтаа машин маань дулаахан байх болно. Одоо энийг яаж унтраах вэ? Webasto өөрөө 30 минутын горимтой байгаа. 30 минутанд ажиллаад унтрна. 30 минутаас наан полны температур хангалттай болсон тохиолдолд өөрөө мэдрээд наан унтрах боломжтой. Мэдрэмжтэй тэгээд өөрөө халж гүйтсэн нөхцөлдөө бол автоматар унтрах нь вэ шүү дээ. Сая бид бүхэн гадаад эдэнгүүдийг бүгдийг нь угсарч дууссан. Тэгээ сая дотор салон дээр удирдлага болон тэр цагны хэсэг дээр бас бүгдийг нь суйрлуулад дуусчлаа. Одоо харин юу хийх вэ? Одоо бүгд энэ хойшоо бензин дотоосноос хойшоо явсан хоолоогоо банк авч банкн дээр хоолт хийнэ. За тэгвэл өргөлтөн дээр очих уу? За.
Ойла ямар ч байсан өргөлтөн дээрөө хурж ирсэн байна. Одоо юу хийж байна? Аа, төлснөөр жоомын холбоод бэлгээгээ дуусчихсан даа одоо. Төрөний одоо бензин ноцоосноос ч гарсан шалангч энд явж дээ, тийм ээ? Зүгээр яваад ийшээ энэ үндсэн шугамнуудын дагаж яваад банк руу орсон байна. Банкын дээр холбоот өгдөгцөн байна. Эсрэг талд нэг бас юм сөрлөсөн. Энэ юу вэ? Аа, энэ болохоор машинаар бол яндан гарах хоолоо яндан байна да. Энэ нөгөө шатсан бүтээгдэхүүн халуун гарнаа. Одоо бүгдийн суйрлуулаа дуусчлаа. Тэгэд энэ одоо засвар үйлчлэгээ гэж юу нэ вебастууд байна уу? Ер нь бол засвар үйлчлэгээ хүүтэн зэрүү орох үед асаахын өмнө манай компаниар ирээд нэг шалгуулчих хэрэгтэй. Тэрнээсээс ер нь бол засвар үйлчлэгээ өөртөө хийх бол шаардлага байхгүй. За зөв тэгвэл засвар үйлчлэгээ байхгүй зүгээр шалгаал болчих юм ба штэ. За тэгвэл хойл гарч турш үзв. За эрхэм үзэгчтэй гадаа одоо хасах 23 химийн хүүтэнтэй байна. Тэгэхээр монголчууд мэдхэн хүүтэн сэрүүний удирдалд одоо айх ажирах тийм зүйлгүй болжээ. Монголын Star Measures компанидээс бид бүхэн Webasto брендийг та бүхэндээ танилцууллаа. Дэлхийд алдартай Германы Webasto брендийг суулгасан энэ хүү машин маань одоо Монголын тэсгэн өвлийн хүүтэнд ажирхааргүй боллоо. Өнөөдөр Улаанбаатар хотод үйлдвэрийн яндангаас гарч байгаа утаа, гэр хорооллын утаа, автомашинаас ялгаруулж байгаа утаа гэд олон төрлийн утаа сууна гэсэн байна. Хэрвээ та автомашины хөдөлгүүрийн халаагаруулах Webasto брендийг хэрэглэх юм бол автомашинаас гарч байгаа утааг 53% хүртэл бууруулж чадах юм аа. Ингэснээр та Улаанбаатар хоттоо багч гисэн хөрөнгө оруулалт хийж байгаа гэсэн үг ээ. За би энэ Webastoг аваад одоо 2 жил болж байна. Тэгээд өмнө нь бол би машина гадаа дулаан гэрээш нь тавьдаг байлаа. Автомашины бүтээлэг авч үзлээ. А тэгээд мэдээж бас тэр болгонд бол зардал мөнгө ихтэй байдаг байсан. А тэгээд мэдээж хувьчлага тэгээд янз бүрийн байдлаар машина энэ өвлийн үйлрэлт бол асааж явуулах тал дээр одоо үздэг байлаа л да. А тэгээд одоо энэ Webastoг авч сөрлөснөөс хойш бол энэ асуудлууд бол үндсэндээ байхгүй болж байна л да. Аа, минийх бол гар удирдлагтэй. Энэ болохоор машин дээр юм жижиг цаг тохируулагч байдаг. Тэгээ би энүүнийг өглөө оройд машина асаахаас өмнө одоо цагийн тохируулчаад тэгээд явчихдаг. Аа, тэгээд тэр одоо тохируулсан цагтаа энэ Webastoны өөрөө ажиллаад машиныг миний машиныг бол яг тохирсон хэмтний хавчтал одоо дулаацуулдаг. Өглөө машина асах гэж хүүхдүүдээ цэцэрлэг цохолт хүмүүж өгөхөд машина асах тайм хүндрэлтэй. Яа тэгэхээр одоо хүүхдэн машинд ингээд асаа суунад чинь нэмэгтэй хүнд одоо тэр тусмаа нэмэгтэй хүнд бол нэлээд цохолно. Одоо ажил дээр очихныхаа дараад нь бас нөө машин хөрчгөө дараад нь хөлдчгөө гэдэг учраас байн байн үүтгэж чинь гарч асаадаг. Тэгээд дотор нь суугаад ингээд хүлээгээд авч хэцүү. Өглөө босчоод одоо гарахаас өмнө 30 минутын өмнө ч юм уу тий. Одоо сэрүүлгээ тавьчихдаг. Тэгээ нөгөө одоо удирдлагын сэрүүлгийг тавьчихар чи яах чарах юм шиг маань юу сайхан алдсан. Наав сайхан хөглөөж авч утдаг. Хүүтний удирдал эхэлсэнтэй холбогдуулж замын цагдаагийн газар шуурхай удирдлагын төв дээр ирэх дуудлагын тоо маш ихээр ихсэж байна. Энэ дээрх дуудлагуудыг дүгнээд үзэхэд нийтдээ 30% нь хөдөлгүүр асааснаас хойш үндсэндээ 15 минутын дотор зам тээврийн осол гарч байна. Энэ нь юутай холбогдож байгааг гэхээр жолоочийн тогт тух алдагдж байдаг, мөн хөдөлгүүрээ бүрэн халаагүй хөөс болоод цонх цанддаг, үзэгдэх орчин хязгаарлагдмал байдаг. Энэ үеүүдэд зам тээврийн осол ихээр гарсан байдаг. Тэгээд замын хөдөлгөөний дөрвөн жолооч хөдөлгөөн эхлэх юм нь замын хөдөлгөөний дөрвийн 2-р хавсралтанд заасан гинтэлтэй тээврийн хэрэгсэлтэй хөдөлгөөнд оролцохгүй, мөн хөдөлгөөний аюулгүй байдлыг бүрэн хангасны нөхцөлд хөдөлгөөнд оролцоно гэсэн заалт байна.
Тэгэхээр жолооч та нарт та бүхэнд бас сануулж хэлэхэд жолооч та бүхэн хөдөлгүүрээ бүрэн халааж замын хөдөлгөөндөө оролцож байгаа чи. Ингэснээрээ та бүхэн бусдын амнаас болон өөрсдийн амнаас мөн улсын өмчийг хамгаалж хөдөлгөөний аюулгүй байдлыг хангахад таны оролцож байгаа хувь нэмэр гэж ойлгож байна. За манай компанины жилийн дөрөв үйлрэл уулын салбарт ташилттай болгоо. Энэ ажиллаж байгаа хугацаанд бол хүйтний үйлрэл бол ашиглалт их маш хөнгөлөлттэй байдаг. Жишээлбэл одоо хөдөлгүүрийг хүйтэн хөдөлгүүрүүдээ хасаах, мөн сул цогцлолт хийсэн дээр ажиллах гэх бол маш хөнгөлөлттэй байдаг л да. Эдийн засгийн хөвтч гэсэн маш зарцуулт өндөр байдаг. Манай компани болохоор энэ хөдөлгүүрийн халаагч гэдэг энэ төхөөрөмж ашигласнаараа хөдөлгүүрийн ашиглалтын насыг өргөцгөж чадсан, эдийн засгийн хэмжээ гаргаж чадсан, мөн операторуудын 5 дугаартай болон ажлын цагийнхаа ашиглалтаа нөхцөл байдлыг бол маш сайнэр шийдэж чадсан л да. Манай ер нь Монголын уурлах салбаруудад ер нь бол яг тухайн том хүн машин механизмд бол яг байр байр гэдэг юм эсвэл ирсэн газар нь эсвэл засварын сегментрүүдийн сургалтыг улаан гараж байх хэцүү үйлдэлтэй төлөвлөж гисэн. Маш их зардал үүсдэг. Нэг хөдөлгүүрийг хүүтэн нэг зарцуу хөдөлгүүрийг хөдөлгүүрийн бүтэн нэг цикл хийдэг 25,000 км явсан дайтай бүрт дэлгэдэлт үүсгэлтэй. Энэгээрээ бас энэ том төхөөрөмжийн ашиглахад бас хөдөлгүүрийн насыг нөгөө уртсгаж өгч байгаа юм. Энэ хүү хөдөлгүүрийн халаагчийг ашиглалтын явцад ажлын шаардлагаар машинаас машинд шилжүүлэн цуглуулах боломжтой. Ингэснээрээ энэ хөдөлгүүрийн халаагч нь болохоор манай компанид бүрэн шатлал хангаж чадж байна. Эрхэм үзэгчдээ бид бүхэн машины хөдөлгүүрийн халаагуурыг хэрэглэдэг бас нэгэн хэрэглэгчтэй уулзаад байна. За та ер нь энэ машины хөдөлгүүр халаагуурыг хэрэглэж эхлэхээс өмнө ер нь машина яаж халаадаг байв? Доор нь гал төлнө шүү дээ. Өөрөө яах вэ? Тэгэл дараа нь жоохон асуудал гарна. Даралтын төрөв мөрөв шатчихсан байх тохиолдол байна. Эрдэн жиргнүүд моторын нөгөө хоорондох жиргнүүд чинь шатаад ингээд тос мосгоож асуудал эхэлдэг байхгүй юу? Тэгэл дараа нь бүөө бас нэг мотор дотороо задлж дахиад сайлг байлг бүгдийг солих тийм л асуудал болдгоо шүү дээ. Жолооч нар бүгд л мэдж байгаа. Дизель тэрэг бол ер нь хэцүү шүү дээ хөдөө гадаа явхад бол. Нэг газар хэсгэн тавьчихт л тэгэл асахгүй шүү дээ. 3 цагаас илүү. Одоо ийм мөөтөнд одоо нэг одоо чинь 28 градус байна. 28 градус нэг 5 цаг тавьхад бол ер нь дизель тэрэг асахгүй шүү дээ. Та одоо хэрглэж эхэлснээс хойш ер нь засвар үйлчилгээ ер нь тэр машиныхаа хөдөлгүүр халаагуурт юу хийлэггүй засвар үйлчилгээ хийлгэхгүй. Бас анх тэгэл юмын заалгаал цаг магийн сануулгын заалгаал цагийн ингэж өдөрлөгийн ингэж канопын ингэж дарам цагийн ингэж сануулна маргааш өглөө та ингээд энэ цаг дээр тавьсан багт үйлэн болцсон байна гэж хэлсэн. Тэрүүгээр л явж байгаа. Санхүүгийн хувьд бол асар их юм лттэй. Машины илгэл хорогдлож байгаахгүй утаа ингээд машин чи ингээд царцуу дээр яаж засч аа зовж застдаг үлээ. Тэг утаа мута асар их хайдагс. Тэг бензиний хувьд ч асар их мөн гарч байгаа шүү дээ. Webasto компани хөдөлгүүрийн халаагуур нь Германы автомашин сонирхчдийн дундх хамгийн том сэтгүүл болох автомотор спорт сэтгүүлээс 2006, 2007, 2008 оны шилдэг хөдөлгүүрийн халаагуурын төхөөрөмжөөр тодорсон байна.
эрдэнэ сэрүүний үйлдвэрлэл эхэлж байна, юус эхэлэх гэж байна. Гадуур ингээ харж байхад чирүүлсэн машин, машинаа бас халааж байгаа тийм тохиолдлууд их байна. Машины хөдөлгүүрийн халаагуур болох Webasto брендийн давуу талууд. Хөдөлгөөнд оролцохоос өмнө хөдөлгүүрээ халааж, цонхон дээр тогтсон цас мөсийг арилгах шаардлагагүй. Хялбар удирдлага. Алсын удирдлага болон цаг тохируулагчтай удирдлагаар ажиллах боломжтой. Цаг хэмнэлт. Ай тухтай дулаан орчинд автомашиндаа суусан мөчөөс эхлэн мэдрэн. Цэвэр тунгалаг үүсгэдэг орчин аюулгүй байдлыг нэмэгдүүлнэ. Автомашин доторх дулаан танай гэрийн дулаантай ижил хэмтэй байна. Байгаль орчинд ээлтэй бөгөөд хөдөлгүүрийн гидлгийг уртасгана. Бууруулсан хор тутаа ялгаруулалт. Түлш хэмнэлт. Урьдчилан халаасан хөдөлгүүр. Эрхэм автомашин хэрэглэгч үзэгч та бүхэн зориулж Mongolian Star Measures компани оруулж ирэн хэрэглэгчтэй өргөн барьж байгаа дэлхийн шилдэг автомашины хөдөлгүүр халаагч Webasto брендийг та бүхэнд танилцууллаа.